байгаа хамгийн онцлог сэдвээр ярилцсан улс орнуудад өрнөж байгаа үйл явдлыг агуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь үзэл бодлоо илэрхийлэх болно. Sedev хэлээд онцлог сэдэв. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа монголчууд олон улсад өрнөж байгаа хамгийн онцлог сэдвээр ярилцсан улс орнуудад өрнөж байгаа үйл явдлыг агуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь үзэл бодлоо илэрхийлэх болно. Sedev хэлээд онцлог сэдэв. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа монголчууд олон улсад өрнөж байгаа хамгийн онцлог сэдвээр ярилцсан улс орнуудад өрнөж байгаа үйл явдлыг агуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь үзэл бодлоо илэрхийлэх болно. Sedev хэлээд онцлог сэдэв. Сайн байцгаана уу? Өнөөдөр 5 сарын 13-ны өдөр. Тэгэд Sedev телевизээр суугаа тааруулаад онцлог сэдэв гээд энэ сайхан нэвтрүүлгийг маань үзэж байгаа бүх хүмүүст өнөөдрийн мэндийг хүргэе. За урд нь бид нар бас янз бүрийн орноос холбогдсон. Урд нь ч бас Япон улсаас бас тэнд ажиллаж амьдарч байгаа. Эхнэр 3 хүүхдийн хамт амьдарч байгаа нэг залуутайгаа холбосон. За өнөөдөр болохоор Япон улсаас бас яг энэ тулгамдсан сэдвээр ярилцахаар Мягмаржаргалтайгаа холбогдох гэж байна. За манай Мягмаржаргал бас Нагая хотод амьдарч исэн. Тэгээд нөхөртөөгөө амьдардаг. За тэгээд одоо бол Токиод ирсэн байж байгаа. Тэгээд Монгол руугаа буцах гад тэгээд бид нартэйгээ ярилцах гад одоо ингэ сууж байгаа. Тэгээд Мягмаржаргалтайгаа холбогдъё. Мано Бэн. Сайн уу? Сайн байна. Сайн. За манай Мега урд нь одоо бидний нэвтрүүлгүүдийг их үзсэн байгаа. Тэгээд нөгөө бид нар чинь дэлхийн өнцөг улам бүрт байгаа хайлч орнч байгаа хамаагүй хүмүүсийн одоо юу гэдгийг тулгамдсан сэдвээр энэ бол яг онцлог сэдэв болчихж байгаа юм. Тийм болохоор Мега маань бид нартай холбогдоод би Японд байна, холбогдмоор байна гэжсэн үднэс Мегагийнхаа хүсэлтийг хүлээж аваад бид нар ингээд Мегатайгаа холбогдож байгаамаа. Тэгээд та бүхэнд ч гэсэн үзэн суугаа энэ онцлог сэдэв нэвтрүүлгийг үзэж байгаа бүх хүмүүст урилга тарааж байгаа шүү дээ. Дэлхийн хаач байж болон та бид нартай бас холбогдоод ингээд үнэн байдлыг одоо онцлог сэдвээр ярилцаж болно гэж байгаа. За манай Мега ч юм болохоор одоо Нагаяагаас Токиод ирээд хэдэн сар болж байна гэлээ? 5 сарын 8-нд яг Токиод ирсэн байгаа. Ааха. Одоо ирээд нэг хит хонцол байна л да. Ааха. 5 хонц. Тэгээд бид нар чинь бас нэг тэгж хэлээд байгаа шүү дээ. Нагаяад байхаар ерөөсөө элчин сайдын яам нь хариу өгөхгүй аргаа бараад би Токиод ирсэн гэдэг байгаа. Тэр яг юу болсон бэ? Яг 4 сарын 7-нд болохоор манай аав хорт авдартай, илгэний хорт авдартай гэсэн хариутай. Тэгээ эмчилгээ хийлгээд ямар ч нэмэр байхгүй гэсэн тийм эмнэлгээс бид нарт хэлсэн байгаа. Тэгээд 4 сарын 7-оос эхлээд би элчин сайдын яамдаа хандаад уцаар яриад одоо сөүлийн элчин сайдын яамтай хүртэл яриад уцаар хандаад ерөөсөө нэмэргүй байсан. Тэгээд тэр үнэхээр би сар болоод сарын хугацаанд би уцаар яриад уйлаад суухад ерөөс намайг хүн гэж авч хэлцээгүй л дээ. Ерөөс миний асуудлыг ерөөсөө тоож авч хэлцээгүй. Тэгээд үрсүүлдэ аргаа бараад 5 сарын 8-нд өөрөө л очихгүй болохгүй юм байна гэх 5 сарын 8-д өөрөө бүр гараараа хүсэлт бичээд ингээд хоёр чамдаанаа чирээд хүрээд ирсэн байгаа. Миний асуудлыг шийдэж өгөөч гэдэг хүсэлт бичээд өгсөн баг. Тий. Бидний ганцлаа урайчин л тэгээд байгаа шүү дээ. Ерөн зүгээр яг зовж байгаа монголчуудыгаа бол наашин татаад авчаа чи зарим нэг нь бол яг бид нар бол гайгүй ингээд төрхөн зуртаа Монгол руугаа явахгүйгээр эн чинь ажиллаж амьдраад байж болоод байна. Бидэнд бол санаа зовлтгүй. Одоо энэ яг тулгамдсан одоо зайлшгүй явах Монгол руугаа хүсэлтэй улсуудын хүсэлтийг хүлээж аваач гэж л одоо бид нар бас байнгын дамжуулж хэлж байгаа. За харин тэгэл элчин сайдын яамд бол
яалтаа явах хүсэлтэй 1100 хүн байгаад байгаа юм. Тий. Тэгээ ерөөсөө нөгөө 5 сарын 5 чинь нэг онцгой байдал хуралдсан шүү дээ. Тий. 4 сарын 27-оноос эхлээд 5 сарын ихээр юу нөгөө бүртгэл нь хийгдэж дууссан юм байгаа юм. За. Тэгсэн чинь онцгой байдлын хурал дээр 440 хүн гэж хэлээд бид нар чинь нөгөө 1100-ээ бүртгүүлчээд байдаг. Тэгээд бүр гайхаад эн чинь 5 сарын 5-нд тэгж хэлэнгүүт нь юу яриад байгаа би яагаад ингэж 1100 хүнийг 440 хүн гэж хэлж байгаа юм бол гэж бүр уцтаад элчин яагаад ингэж хэлж байгаа юм бэ? Яагаад тэгсэн чинь бид нар мэдэхгүй. Та нартаа жижигхэн мэдээлэлтэй гэж чингээс хариулсан. Тэгэл бүр аргаа барахтаа би одоо ингээл 5 сарын 8-нд бүр шүнжэнгөө явснааша Токио руу явсаар хагаад шүнжэнгөө өглөө би Токио турж ирсэн. Тэгэхээр хүнд байдалтай ичээд гэл төр зур айл байж ин одоогийн байдлаар. Тий. За манай энэ ороод ирсэн байгаа хүмүүс маань за тэгээд шеэр хийгээд меншн хийгээд цааш нь дамжуулаад watch bar-ын энтер хийгээд одоо төмөндөө цааш нь түгээгээрээ. За. Тэгээ гол нь мегагийн маань одоо хилээд байгаа асуудлууд бол тэр группийн хүмүүс бүгдээрээ нэгдээд ингээд цугалтсан. Тэгээ элчин сайдын яамд өргөдлөө гаргаад хүсэлтөө өгцөн. Элчин сайдын яамд бүртгээд авцсан хэрнээ Монголд байгаа одоо улсын онцгой комиссийн мэдээлэл бол Японд бол тийм л улсад хүсэлтөө 440 хүн хүсэлтөө өгсөн гэж судлаа яриад байгаа юм байна тий. Тэгээ өчтөр илүү нэг юун дээр хурал дээр хараа 1100 хүн гэж хэлэгдсэн байгаа. Тэрнээс бол 5 урд нь бүр 1100 хүн чинь бүр бүртгэдээд аль хэдийн дууссан байсан 5 сарын 5-ны хурал дээр нь бол тэгсэн байх чинь юусоо тэрийг авч эцгүүгээр саяны хурал дээр нэг юм ариуч хурж ирж хүсэлт эднэр өгчээж тэгээ элчингээс ерөнхийдөө хөдлөлөө л дөө. Та одоо элчин лүү бол орохгүй байгаа даа нөө. Зүгээр л уцаар яриад байна уу? Одоо бид нэр үнэхээр аргаа бараад гилчэнтэйгээ яг тулж ажиллаж байна. Зөв. Тэгээ бас та хэдтэй бас яриад байна гэдэг чинь бас овоо холбоотой л байгаа юм байна те. Би хэлж одоо ингээл бид нар чинь ижээж нөгөө гадаа хонж байгаа хүмүүс байгаад байгаа. Удамд хонж байгаа. Одоо нэг 2 3 тий монголчууд маань гадаа хонж штэ. Тэгээд бас нөгөө Голман нэгэ дэлгүүрийн үүдэнд сууж байхад нэг Япон айл дуудаж оруулж амбаартаа байлгаж байгаа. Тийм хүмүүс ч байна Монгол залуучууд. Энэ бол ичвэтэр өстө Монголын нэр гарч байгаа. Энэ бол үнэхээр би сонсоод арайчтай л гэж бодсон. Тий. Зарим гадаад байгаа, зарим оронд байгаа монголчууд бас тэгж ийсэн. Хамаагүй би та нарыг танихгүй ч гэсэн манад бол одоо юу гэдгийг тэдэн өрөө байна, ийм байна. Манайхтай ойрхон байгаа хүмүүс байна уу? Орох газаргүй улцсан байгаа бол хамаагүй манай энэ өрөөнүүдэд төрж ирж амьдарч гисэн залуучууд ч бас байгаад байл юм билээ. Тэ. Тэгээ одоо ерөнхийдөө нэг ижээ нөгөө нэг төр зур амьдрах нэг байр олж өгье гэсэн үнэгүй байр олж өгье гэсэн нэг хитэн залуучуудаа би холбогдсон л да. Тэр залуучууд маань залуучуудаас гуйх юм нөхөр одоо энэ чинь Бусаантаа зэрэгцээ байдаг нэг Фукуока гэх газар байдаг байхгүй юу? Одоо Японы нэг мужид тэнцээ бас нэг орон гэргүй гадаа хонж байгаа бас хүмүүс байгаа. Аль бол хол байгаа хүмүүсээгээ нааш авчрах зорилготойгоор нөгөө хүмүүстэйгээ хамтраад ингээд тэр одоо дэншаа метроны мөнгө эднэр дээр нь туслаачаа гэж нөгөөдөлтэй холбогдол ингээд яриад байж лээ. За авчраад ирсэн байхад нэг элчин дээрээ бүгдээрээ цуглаад нэг элчинтэйгээ ярилцахад нэг болох байлгүйгээл элчингээс 1500-ийн байр гаргаж байгаа 1500 йений байр. Тэр нь Монгол мөнгөөр нэг 40,000 орчим болно. За өдрийн үү? Өдрийн. За. Тэнгүүд одоо тэр чинь сар онгоц хүлээд их чинь тэрс баг сая гаруй төгрөг болох гэдэг байхгүй юу? Тийм шүү дээ. Тий, тэгэхээр чинь тэр мөнгөгүй байгаа, ажилгүй байгаа хүмүүс сая гаруй төгрөг бол өдрийн 1500 yen үнэхээр хүнд. Тий. Тий, Монголоос зарим нь нөгөө ээж аваасаа өдөрт нэг 20-30 мянган төгрөгийн төгрөг авч ингэж энэ чинь одоо хоолтойгоо залгуулж байгаа хүмүүс ч бас байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Одоо тэд нар тэгээд Монгол улсыг төлөөлөөд тэнцэнэ сууж байгаа юм байж би
За Япон руу очижсэн гэж судлаа яриад яхаа. Ямар ч үсэн энэ тэнд байдаг элчин сайдын яамдуудад бол одоо юу гэдгийг Монголоос ирсэн зочин төлөөлөгчтэй гэдэг юм уу хүлээж авах ч гэдэг юм уу эсвэл байрлаж хоноглуулах ч гэдэг юм уу. Тэгээ нэх айхтар сайхан биш ч гэсэн тиймэрхүү өрөөнүүд байдаг юм байл ш сул. Тэгээ тэр чинь улсын өөрөө даагаад зүгээр өөрснөөс нь хоол унд гарахгүй чи зүгээр байрын зэргийг бол одоо өнгөө тэгээд байлгаад хийж болтгүй юм. Сони тий. Мэдгүй би 5 сарын 8-нд хурж ирчээд би шүнжэнгөө явж байгаа 5 сарын 7-нд гараад 5 сарын 8-ны өглөө ирж байгаа байхгүй юу элчин дээр. Тэгээ хурж ирээд би бүр хүслээ хэлээд уйлаад ингээд та нар намайг ингээд дуцаар ярьж байхад юусоо хүлээж авсангүй. Яагаад би чинь хүн штэ. Заавал намайг ингэж ирүүлэх нааш ингэж ирүүлэх шаардлага байсан. Би заавал би баримттай аавынхаа шинжилгээний бичгтээ би ингээд та нарт өөрийн биеэр өгөх ёстой байсан юм уу? Гэт хэлэхэд өстө мэдж байгаа. Мягмаржаргалаа мэдж байгаа гэж байгаа байхгүй юу? Тэгээд би одоо тэгвэл би одоо хаана байх вэ? Би Токиод таньдаг хүн амтан байхгүй, хүн байхгүй. Би очих газар байхгүй, би яах вэ гэсэн чинь 1500-ийн байр байгаа гэж миний урдаас хэлж байгаа. 1500 йены байр. Тэгэнгүүт нь би урдаас үгүй би 1500 йены чинь би өгч чадахгүй. Адаглаад би аавдаа өвчин намдаах эмийг авч өгмөр байна. Тийм шүү дээ. Тэгж хэлсэн. Тэгсэн чинь нөгөө цуг ингээд нөгөө суултанд хурж ирсэн. Бид нар чи 5 сарын 8-нд нэг аруулаад сурсан байхгүй юу? За 1100 төлөөлөөд тэгсэн чинь тэр хүмүүс болохоор тэгж та нар одоо юу байгаа ч цуг хурж иржээд одоо нэгийг ингээд орхиод явах гэж байгаа бо нэг төр зурч гэсэн та нар нэг аваад ингээд цуг байгаа ч гэж хэлж байгаа байхгүй. Тэгээ ямар ч одоо энэ нэг жирэмсэн хүн маань за манад очиад хэсэг байцгаа. За. Тэгээд би одоо ингээд тэр элчин дээр танилцаад одоо энэ айлынд хурж ирээд ингээд төр зурдаа би байж хоног төрүүлэл. Харин тийм ингээл монголчуудтай л туслаад байгаа юм. Тэгээд гадаадаар байгаа Монголын элчин сайдын яамных нь уцаач авахгүй тэгэл хариу өгөхгүй дээрэс нь одоо зурус явуулдаг гэж тэр захиа занаа явуулсан тэрэнд нь ядаж уншсан үгүйгээ ч гэдэг юм уу хариулт өгчихгүй л байгаад байна л гэнэ л дээ. Тэгэхээр жоохон хэцүү юм аа. Монголын төлөөлөлөд байж байгаа улсууд нь ингээд монголчуудтайгаа тэгж хандаад ахаар яг тэр улсын онцгой комиссийн шийдвэрийг хүлээгээд байж болно. Гэхдээ наана өөртөө чадах чинээгээр ингээд бас нэг туслаа дэмжиж байгаад байхгүй нэг жоохон тийм их үл байгаад байгаа. Монголчууд нь бие биендээ харин туслаад байгаа. Танихгүй гэл тий. Тэгээд тэр 1500-ийн байрны талаар надлуу ингээд уцаар ярьж байгаа байхгүй юу? Ийм 1500-ийн байр байгаа ийм таныг ингээ орох газаргүй гэсэн, орох оронгүй гэсэн та ийм байранд ингээ байх боломжтой вэ нэ тэрийг үтэн. Үгүй та нар ямар сони юм бэ? Монголчууд ч гадаа хонжоход наа байрны чинь 1500 төлөх боломжгүй байхад тэр талаар та нар ингэж уцаар ярьж байгаа оронд элчин сайдынхаа яамтай яриад адаглаад үнэгүй байх талаас нь яриад өгөөч гэсэн чинь ихтэй одоохондоо судалгаа авч байгаа юм гэж. Тэр нь бидээ 1500-ийн байр нь ингээ тогтоод гараад ирсэн. Зар тавьсан элчин сайдын пэйж хуудсан дээр ийм хямдхан байр байгаа шүү гэдэг. Тэгэхээр тэр нь ясам тэр Монгол мөнгөөр бодохоор айгүй үнэтэй шүү дээ. Тэгэх юм шүү дээ тий. Тэрийг чинь төлж чадахгүй хүмүүс зөндөх годомд байгаад байгаа байна. Тийм шүү дээ. Одоо эн чинь гол нь нөгөө энэ ч нөгөө ажилгүй болчоор за энд ч бас ажилгүй улсууд байна. Гэхдээ нэг Монголд байгаа болохоор бас яаж хийж байгаад манайхан чинь нэг дэтгэр хүүхдээ мөнгө зөөрөгч гэдэг юм уу те нэг тиймэрхүү халамжийн үйлчилгээний мөнгөөр л зарим айлууд нь амьдарч байна. Аргач 4-5 амбултай айлыг одоо өрхийн тэргүнч гэдэг юм уу эсвэл одоо гэрийнх нь одоо эмэгтэйнд те ээж нь ч юм уу ажил хийдэг юм байна. Тэгээ бусдыгаа яаж тийчих вэ ажил хийхгүй. Тэгээ одоо өчнөө сар болчлоо. Тулгамдсан юмнууд бас Монголд ч гэсэн л байна. Гэхдээ бид нар бол гайгүй. Монголд байгаа юм чи яаж хийж байгаа л тэгэл амьдрна. Тий. Өвчин тусчихгүй шиг л байж гэн тий. Та хэдэд бол хэцүү байгаа байхгүй. Монголоос бид нар мөнгө явуулаад байдаг. Тэр чинь одоо хаана хөрөлцөх юм бэ? Тий. Хаач хөрөхгүй шүү дээ. Манай Монголын баг нэг сэнгийн одоо 1000 төгрөгөн л гэр чинь Японы 1000 төгрөг чинь 25000 төгрөг шүү дээ. 25800. Йен одоо хидтэй байна те 25 гарсан байгаа. Нэг 25000 төгрөг чинь
Монголд их мөнгө штэ бас. Тий. Тэгэхээр наашаа ингээд тэр явуулаад идэг хүүхдтэй нөгөө өсөхгүй тулд явуулдаг. Энд чинь нөгөө өртөг өндөртэй болохоор одоо жижигхэн л нэг атгын чиндээ будаан л 2500 гэдэг Монгол мөнгөөр. Ааха. Одоо тэгэл нэг жижигхэн юм 100 гарантаа уусна л гэж 2500 2600 байх жишээ нэ. Тий. 3000-ын үнэтэй байна. Тий, тэгээд өртөг өндөртөө. Тий, энд бас монголчууд бие биендээ бас туслал байгаа л да. Саяхан бас нэг хэдэн залуучууд 40-50 машинтай ирсэн. Машиныхаа ард одоо шуудатай юу гэвчсэлээ? Ямар богцгоо гэвчсэл. Оо, тийм байх. Тий. Би үзсэн хараа. Тий. Тэд тэр явсан бас нэг яадаг залуучууд тэгээд бас нэг богц тэр нэг машины группийн хамт олон нийлээд бас нөгөө мууддаггүй нэг тийм хоол энэ тэр шууданд ийдсэн тэгэл айлуудаар тараагаад л явж ирлээ. Тэгэл зарим одоо айлууд нь бол одоо юу гэдэг нь ашиг орлого байхгүй бас хүнс тэжээлийн дуцагдалт бас орж байгаа. За том хүмүүсний гайгүй юм гэхэд тэгэл энэ хаврын цагт ч одоо хүүхдүүд энэ төр нь бол бас дутагдaltaй зутарч л байна тий. Манай би очим ээж аваар чинь бас тэтгэвэргүй штэ. Тэтгэвэр авах боломжгүй. Тэгээ ерөнхийдөө одоо би ээж аваарыгаа одоо болгоод явдаг. За. Энд чинь ажил хийгээд нөхөртөгөө цуг ажил хийгээд одоо би нөгөө 4 сарын 7-оос хойш ерөөсөө нэг ажил хийгээгүй. Тий. Тэгээ манай нөхөр л болгож явна л да. Ерөнхийдөө ингээл гэрэл аавын одоо эмчилгээний мөнгө, чижилгээний мөнгө, хоолны мөнгө гэл бүхэл юмыг одоо миний онцны зардал, очоод карантины мөнгө эднэрийг ингээл манай хүн л ганцаараа болгоод л байна л да. Хоёр дүү маань чехэд хоёлоо бас ирж чадахгүй. Би одоо хотод за Монголд одоо тэгэл аав ээж хоёр ч л хуйлахнаа байгаад байгаа юм уу? Аав ээж хоёр манай хүүхэд тэгээ дүүгийн хоёр хүүхэд гэдэг 3 хүүхэдтэй тавлахнаа байгаа байхгүй юу? Зайлуулаа. Аав болохоор хэвтэрд ээж одоо ганцаархнаа хөдөлж байгаа нь ээж ганцаархнаа асарж байгаа аавыг хажуугаар нь асарж байгаа 3 хүүхэд хажуугаар нь харж байгаа. Хэд орчин насны хүүхдүүд байна? Одоо хамгийн бага нь 4 настай, том нь 10 настай 2 хүүхэд. 3 хүүхэд байгаа. Хоёр том нь болохоор 10 настай. Тэгээ бага нь нэг жижиг нь болохоор 4 настай хүүхэд. Одоо тэгээ эн чи цэцэрлэг сургуульч ажиллахгүй ингээ манайх чи гадны зарим нэг орнууд бол одоо юу гэдгийг цэцэрлэг сургуульд бол хүүхдүүдийг бага тоогоор авах ч гэдэг юм уу дэлгүүр хошоогоор гэдэг юм уу одоо олон орны хүмүүсийн ярьж байгаа юм шүү. Зарим юмаа ингээд хаахгүй байгаад ингээ нээлттэйгэр нь байгаад байхаар ажлын байр учраас нэмэгдээд тэгэл бид нар сэргийлэх зүйлээрээ сэргийлээд байвал одоо ам бүлүүд ч гэсэн бас ашиг орлоготой баймаар байна. Тэгээ энэ зарим нэг одоо газруудыг чи бүгдийг ингээ хаагаа хайчгаа чи бид нар хайчих юм бэ. Гэхдээ одоо тэгэл овоож очиодсан мөнгөгүй л бол тэгэл гэртээ тэгэл хүүхдүүдээ хараал байж гин. Тэгэхэд чин тэгээд та эдэд бас хэцүү хүүхдүүдийн чи ядаж цэцэрлэг ажилт өгөөгүй байж идэг. Тэгээ аав чин хэвтэрт тэгэл одоо ганц эмэгтэй тэгээд одоо тэгэл иймэрхүү улсууд зөндөө байна уу. Хүүхдээ харж байгаа л гэсэн мэн тэгээд хүүхдийнхээ мөнгийг яах вэ гэдэг байна. Тэнгүүт нөгөө нөхдүүд чинь сонгуул болохгүй л тэрэн дээр нь тоглолт хийгээл хүүхдийн мөнгийг өгнө байрна гээл нэг юм яриад барьж чинь хувьцаагаар яриад байна. Энэ бол яг тэгээ сонгуульд уурчвал баг алга болчих юм шүү дээ. Тэгээ яг тэгээд ядаж сонгуулаараа ч болтгой тэрийг өгөөд харин бид нар шударгаар өөрснөө те хиндэ өгдөг тэрийг өгөөл те. Манай ээж хоёр чинь хүүхдүүдийн мөнгө авах боломжгүй шүү дээ. Тий. Бид нэр байхгүй юм чинь. Тий. Тэгээ ерөнхийдөө би одоо энэчнээс мөнгө болгоод мөнгө явуулж ээж аваараа юу болгож байгаа л та хүүхдүүдтэй зүг. Тэгээд боломж бололцоогоор ингээл хоёр дүүгээ ч гэсэн бас ингээл мөнгө төгрөг явуулаад сар болгоо ингээл мөнгө төгрөг явуулаад ингээл ерөнхийдөө ээж аваараа хүүхдээ харуулж байгаа гэдэг утгаар тэгэл болгож л байна. За хоёулаа ганц нэг улсуудын за яраарай нэг. Сая л гэхэд нөгөө имчилгээний одоо шинжилгээний төлбөр гэх чинь нэлээд хэдэн төгрөг орж байгаа байхгүй юу? Одоо нэлээд сая төгрөг орж байгаа юм. Шинжилгээний мөнгө одоо бэлэг сонготой эмнэлэгт
гайгүй газрын сонгодоо гэж үзүүлж байгаа аахгүй шинжилгээг айл болох зөв сонсохын тулд Тийм. тэгээ ингээл за айлын очоод тийг сонгодоод ингээд үзүүлчихээ аваа гэл ингээл үзүүлсэн чинь 16 шинжилгээ өгөхөр олсон наривчилсан. За. Одоо барыг толгооноос нь хөл хүртэл бүгднийг үзэж байгаа юм л та бүгднийг. Тэгхэн. Тэгсэн чинь ингээл тэгэхэд чинь илгэн нэг том хавдар байсан бол нөгөөх нь задраад өчнөө хавдар болоод биеэр нь тархацсан. Дахиад сая 5 сарын 4-нд дахиад нэг хавдар нь задраад бас ингээд улам ингээд 2 урд нь сарын өмнө өгчээсэн шинжилгээнээс 2 дахин хавдар нь ихсчээд байгаа байхгүй юу? Тэгээд дээрээс нь ганцхан элэг биш. 2 бөөр нь хүний атгсан гар шиг юм 500 г устай. Тэгээд ерөнхийдөө хоол унтч идэх боломж байхгүй. Нөгөө гидсэн бүр ингээд нөгөө хавдрандаа ингээд цанхаачаад томорчоод. Ямар хэцүү юм бэ? 2 шээх гэхээр нөгөө шээс нь их гарч өгөхгүй бүр ингээд 2 бөөрөнд устцсан. Тэгээд сууч чадахгүй л байгаа байдалтай дандаа хэвдэрч бай тэгэл. Тэгэл нэг одоо нөгөө бид нэр хүүхдүүдтэйгээс нэг ярьж чадахгүй ингээд айхлаад ингээд ерөөсөө за яах вэ шиг дараа л яри ээжтэй нэг яриад биеийг нь асуучий гээл өдөр болохоо өглөө болгон сэрэгтэй яхана гайг байгаа та гэл айдастай сэржээл дээ ерөнхийдөө миний хувьд. Тийм шүү дээ. Сарын хугацаанд сар гар болж штэ 4 сарын 7-оос хойш гэдэг чинь. Тий. Тэгэл өглөө болгон би яана унсан байх үү тэгэл өдөр болгон би айгаал сэржээ. Тэгэл ээж лүү залгаал ээжийг мессеж бичсэн байгаасаа гэж бодол ээж тэгэл холбоогүй болжонгууд нь яана унтаагүй байгаа та яатсан бол юм болцсон биш үү та гэл айгаал ерөнхийдөө тийм дандаа л айцтай төгшүүртэй л яана л да яг хэзээ унахыг мэдэхгүй байгаа л. Тэгээ ядаж Монгол руу та хоёр очих юм бол тэгэл ядаж юм уу ганц ээжтэй хайна болно шүү дээ. Тэгээ одоо тийм чи хүүхдүүд нь байхгүй харж хандах хүн байхгүй ганц л хүн асраад байдаг. Тэгэл эмнэлглөө очиж шинжилгээ энэ төр өгч чинь бол одоо бас хүн гуугаал явах хэрэг гарна тий. Тий би энэс тэгэл найз зөвхтэйгээ гуугаал та нарыг надаа ингэ туслаад өгөөч. Найзтай ингэ туслаач очоод аяж хоёрыг минь очоод аваад түнхэлд дэдэг байхгүй юу? Хотоос 110 км шүү дээ. Түнхэлд дэдэг. Тий 110 км гэдэг. Тэгээ манай ээж авирыг очоод аваад ингээд маргааш ингээд шинжилгээ дээр өгөхт нь ингээд туслаад машин дэргээр ингээд туслаад өгчөөж аав юусэн машин барих боломжгүй байгаа маа. Ингээд нөгөө л богонд орч одоо өмнөх өдөр нь очоод ингээд машин бариад миний машиныг бариад ингээд орж ирээд ингээд үзүүлч ээжээ гэд. Ерөнхийдөө найз нөхдөөрөөс айгүйх тусламж авч байгаа юм л да би өөрөө яг чадахгүй байгаад болохоор бүрэн чи. Тий шүү дээ. Тэгэл найз нөхд маань чадах ятгаараа надад туслаад ингээл аль болох нөгөө аав ээж маань ийш тийш ингээл зөөгөөл ингээл аваад явжлаа. Тий хандах хөнгө болохоор ч одоо хэцүү үлтэй. Тий. Тэгээ сая урд нь нөгөө 4 сарын 7-нд би ерөөхдөө гэрийнхэндээ яг наривчилсан бүгднийг хугацаатаа нэрөөсө гэрийнхэндээ хилээгүй байсан. Тэгээ сая 5 сарын 5-нд сая шинжилгээ дахиад өгөнгөт 2 дахин хавдар нэгсцэн. Тэгээд сонгодоогоос надлуу яриад одоо ерөнхийдөө сэтгэл санааны бэлтгэлтэй байсан дээр ахаа гэрийнхнийгээ ч гэсэн сэтгэл санааны бэлтгэлтэй байлгаа гэсэн үднээс би гэрийнхэнтэй бүгднийг хилээд ээжээ тийм байсан шүү би тэгээд тэгж хийж чадаагүй маа. Уучлаарай гэд гэрийнхэнтэй бүгднийг хэлсэн. Тэгээ одоогийн байдлаар манай ээжийн сэтгэл санаа айгу хүнд байгаа л да аавын хажууд аль болох ойлгохгүй хичээгээл аавд мэдчихвэл бас сэтгэл санаагаар айгу унаад хурдан очих үедээ гэл айгаал яна л да биний хувьд л амар хэцүү юм бэ. Энд чи ядаж 2 дүүн ондоо бас газар байгаад идэг чи айлын том охин чи очиж бас хүүхдүүдээ энэ төр бас асрах хэрэгтэй байгаад идэг. Тэгээ одоо тэгэхээр ганц удаач одоо уулзчих юмсаа л гэсэн миний хүсэл. Тийм шүү дээ. Хин ч гэсэн одоо тэгж л бодно шүү дээ. Тийм. За хоёулаа ганц нэг сэтгэл уншаад мегагаас асуух зүйл байвал манайхан асуугаарай. Би тэгээд энд байгаа ганц нэг сэтгэл уншъя. За инхэн их амгалан байнга орж ирдэг хүн байна. Ажилгүй улсын тэд хүний нутагт хөөрхөн мөнгөгүй хоноглох газаргүй орлогогүй яаж амьдарч байгаа юм бол та хурдан ирээсэй л гэж байна. За ундрал
анхлын гадаадаас монголчуудаа авчирсан нь зөвөө, гол нь ариутгал дэглэмийг нь сайн сахиулаад уг нь асуудал гайгүй байх штэ гэдэг. Ер нь тэгээд бас Миний хувьд бүгд өвчтөн наашаа ирэхгээгүй штэ тий. Зүгээр шинжилгээг нь аваад болоо юм дээр тий. Одоо би бүр ийм одоо онгоцон суухад бэлэн. Одоо ингээд бүр ингээд битүү эмнэлгийн хувцас дээр ингээд авцсан. Ийм маск гэдээр авцсан. Нэг удаагийн маск ингээд авцсан. Өмд ийм битүү цамцтай. Өөрөөсөө шалтгаалах юм да тий. Өөрөөсөө шалтгааллахад нэг удаагийн бэлээ бутлантаа өмсөх улууч ингээд өөрөөсөө шалтгааллах бүх юмаа бэлтжээд байгаад би хизээч онгоц ирж магадгүй гэсэн үднээс би 4 сарын 7-оос аавынхаа тэр тэгж яг шийдсэн явна ерөөсөө явахгүй болохгүй юм байна гэдэг үднээс би бүх юмаа бэлдсэн л дээ. Өөрөөсөө шалтгааллах юмнуудаа. Тэгэл одоо ингээд явж чадахгүй ингээд сар гарan болчлоо одоо мэдхгүй яг хизээ онгоц ирэх юм байгаа. Хизээ би автагаа уулзах юм мэдхгүй. Яг хугацаа ерөнхийдөө байхгүй. Уулзч чадахгүй юу гэдэг нь л айгүй хүнд болчиход байгаа байхгүй. Тий хэцүү байгаад байгаа байхгүй. Чи өдөр болгон ингээд стресстэй тэгээд өглөө болгон төгшүүртэй мэлдээ хүлээж авах болов гэл ингээл их айцтай байна гэдэг чинь тэр л хэцүү л дээ. Тий. Тэгэл нөгөө тэнцээ нөгөө нагаяа дахтаа гэртээ байхдаа би нөгөө гэртээ бүр ингээд бачинтаа сууж чадахгүй. Гэрийнхээ ойролцоо гол дээр очиод уйлаа өдөржингөө өглөө очиод суудаг. Орой би 6 гэж яхад харахгүй болохоор гэртээ орчаа. Тэхгүй л бол ерөөсөө гэрт байхаар бачиндаа тавчтаад. Харахгүй штэ. Тийм байдалтай ерөнхийдөө сар боллоо л доо. Одоо тэгээд улсын онцгой комиссийнхоо та нар наад нэг тушаал шийдвэрээ гаргаад ядаж ингээд гадаад байгаа ингээд тулгамдсан улсуудаа нэг нэгээр нь чултгоо ингээд хит хитээр нь бөөнөр нь аваад иргээгүй штэ. Аль тулгамдсныг нь төрүүлээд ингээд авч яваад авчруулаад ямаар байна штэ. Тэгэхгүй тэгэл арын хаалгаар өөрснийхөө хамаатан садан ах дүүнэрээ ингээд татаал тэгээд ямар ч өвчин зовлонгүй ямар ч эрх шаардлагагүй хүмүүсийг татаж авчирж байгаа оронд яг ийм хүмүүсээ та нар татаач. Та нар одоо ингээд энэ хүн одоо бит хоёр өөдөөс харж суугаагүй ингээд камерын дэлгэцээр бие биенийг харж байгаад бол тэр л хэцүү байна шүү дээ. Та нар одоо тэр мэддэг чаддаг гэдэг юм уу эсвэл тэр тушаал шийдвэр гаргадаг улсууд нь энийг сайн үзээрэй. Минь надад бол хандаагүй газар аахгүй. Харин тийм. Бүх газар доо хандсан. Би ерөнхийлөгч Баттогтохын утасны дугаар, ерөнхий сайд, онцгой байдлын улсын сайхан гэдэг хүндлөө зандан шатар дилээ. Зандан шатар л тэр хүнлөө бүгднлөө утасны дугаарыг би олоод бүгднлөө мессеж хийсэн. Тэгэхэд миний мессежийг уншсан мөртлөө надад ямар ч хариу өгөөгүй. Мяатлуу хүртэл би уйлаад ярьж байхад надад онгоц нисгэх боломжгүй. Одоо мэдхгүй. Одоо яг хизээ онгоц нисгэх нь мэдхгүй гэд. Ерөөсөө надад тийм хариу өгөөгүй. Миний хүсэлтийг ерөөсөө хүлээж аваагүй. Наач нэг чи би одоо онцгой байдлаа бас өргөдөл өгөөлээ сууж юм л та бас. Тэстэй хэцүү юм байна. Гадаад байгаа та нар ингээд монголчуудаа ингэж зовж байгааг нь харах ер нь шаардлагач байдаг юм дөө. Одоо тэгэл олон орноор одоо хэцүү ингээд яг яалтчгүй ирэх болцоод байгаа хүмүүс нь байна шүү дээ. Тэдрийг л авал та. Хүсэлт өгөөгүй зүгээр за бид нар эндээ дэвчээд байж тэгээд дуусныхаа дараа Монгол руу очиж гэсэн хүмүүс байна. Тэр хүмүүс ч юм бол яг за бид нар очихгүйхэн шиг эндээ л энэ ч өвчин тусчихгүйхэн шиг байж бид нарт санаа зовлтгүй гэсэн улсууд байна. Хамгийн гол нь л наашаа ирэх зорилготой заавалчгүй ирэх энэ хүмүүсийг л аваачтай та нар нэрээ энэ улсын онцгой комиссийнхоо за дахиад хоёулаа сэтгэлдээ явъя. Өөхөх цагт их орон аав ээж гэж үнэн юмдаа ирээр 3 сая хүмүүс ард чинь байгаа шүү гэж сэтгэлтэй байгаарай гэж шүү. За Жой жидэма одоо нэг үе бодвол Японд халдвар авч байгаа хүний тоо багассан, тиймээс энэ нэвтрүүлгээр дамжуулаад эндээс монголчуудаа татаж авмаар юм даа л гэж. Тийш дээ. Ерөнхийдөө багасчаад байгаа өдөр болгоо. Өдөрт ерөнхийдөө
20 дотор болчиход байгаа шүү дээ. Тийм гэсэн. Хүний тоо, халдвартай хүнийхэн тоо. Орон орны тоогоор гэл би сая ирэх замдаа ч гэсэн машинд бас сонсоод явж байлаа. Тэгээ хамгийн их өвчлөлтөөр Америк бас нөгөө нэг ч ихсэн байлээ. Хамгийн их өдөрт 2000 хэдэн зуун хүн гэсэн бай. Бас эдгэж байгаа тоогоороо сайн байна л гэжэлээ. Барзил юу гэл ингээл гарч л байна. Тэгээ ер нь жоохон ядуу буурай тэгээ эмнэлгэн жоохон баг хөгцсөн газрууд л их өртөмтгөө байна. Тэгээд буцаагаад идэгж байгаа нь бас жоохон цөөхөн байгаад байна. Тэр л жоох хэцүү. За, Асиана QS гэнд сонгуул болох гээд эрсдэлтэй алхам хийхгүй байгаа штэ. Худлаа попорсон юмнууд гинэ. Төр загсынхныг хэлээд байгаа. Нөгөө одоо ийм өвчтөй болсон болохоор тий. Нааша ороод ирэх юм бол бөө юм болох байх гэж бодоод байхгүй тий. Нөгөө сонгуулаар чинь нөгөө карантинд хүн байхгүй гэдэг байгаа шүү дээ. Тий. Тэгэж бас нэг яригдсан байсан шүү дээ. Нэг ерөнхий сайд ярьсан байлоо. Тий. Тэнгүүтээ одоо аваадсан хүмүүсээ сонгуулаас өмнө гаргаад тэгээ сонгуулийн дараа одоо сонгуул 6 сарын 24-нд тэгээ үнэхээр одоо аваадсан хүмүүсээ авчаад дахиад нислэг хийх үл гэдэг нь айгүй хэцүү байгаа байхгүй 7 сар хүртэл. Тий. Тэгээ тэр тоонд та хэд маань бүгдээрээ багтаач үгүй ч үү тэгээ яг ямар шалгуураар авч явах гээд байгаа тэр мэрийгээ ч хэлэхгүй тэр жоохон хэцүү. Тэгээд би бол ингэж бодоод байгаа. Солонгос бол айлтгүй сая ингээд өвчний дараад тэгээд сонгуулаа хүртэл одоо эрсдэлгүйгээр ингээ хийчлээ штэ. Яг тэр шигэл хүмүүсээ татаж авчраад өөрснөө тэр эрсдэлгүйгээр л хийчлээ. Тэгэхгүй ингээл нэг гаднаас баахан өвчтөн хүмүүс орж ирэл сонгуулийг одоо ингээд бүр байхгүй болгоод бид нар нөгөө дээшээ гарах хөг нь өнгөрнө гэж бодоод байгаа юм уу? Энд чинь өвчнөд усцсан хүн заавал ирээд байгаа юм биш үү? Энд чинь зүгээр зайлшгүй шаардлагатай хүмүүс л ирэх гээд байгаа шүү, тийм? 4 сарын 3-нд чинь нөгөө энэчнээс 2 нислэг хийсэн шүү дээ. Тэгэхэд энэчнээс очсон хүмүүсээс ганц ч коронавирус илрээгүй. Тий. Энэчээс гэсэн одоо байгаа хүмүүсээс ганц ч коронавирус туссан хүн байхгүй Монгол хүмүүсээс. Тий шүү дээ. Тий бүгдээрээ бүр чадах ятгаараа бүгдээрээ сайн хамгаалж байгаа. Тэгэхээр ингээл зарим би нөгөө анх ингээл 4 сарын 7-наас эхлээл ингээл пост эднэр оруулаад ерөнхий сайдын тэр пэйж хуудас мууданд ингээл пост оруулангууд намайг тэгээ зөндөх намайг хараасан л та үг хат гээл чиста нэрээ ирээд яадгийн ирлээгээд чиний аав чи идчих юм уу гээл зөндөх хараасан. Би ерөөс чандраагүй л дээ тэрэнд нь. Тийм шүү дээ. Хэрвээ чиний аав ээж чинд ийм болчвол тэгэхэд чи үхэгээ хараа сууж ах уу гээл би бицэнтэй бас хувь чадаар хүртэл надад доромжилсан мессеж зөндөө хэрсэн л дээ. Харин би тийм улсуудыг гайхаад байдیں۔ Тэр монгол хүмүүс биш байдаг баха. Өөрийнхөө зураг маяг байхгүй тий. Фэйсбүүк ороод үзэхээр ихнэр хүүхдтэй 2 хүүхдтэй хүмүүс хүртэл надад тэгж бичиж байгаа. Чи ирлээгээд яах юм бэ? Аав чинд идэхгүй тэгжсэн дор чи над коронавирусээ идэгтэл наана чи байсан чин дээр юу гэсэн юм бэ? Хүмүүст ямар хамаа байна. Зарим би тэгж бичээд байдаг усуудыг гайхаад байдгийг бүр яатсан хүн чанартай одоо яатсан ч улсууд байдгийг. Ихэнх нь гэхдээ дандаа хуурамч аккаунттай улсууд байдаг юм л да. Тэ? Зарим нь болохоор би өнөө уучраа хэлэнгүүт зарим нь уучлалт гуйж байгаа. Зарим нь бол хүснээ игээд чи яах юм? Ирээд чи аавыг идэж чадахгүйгээс хойш хогчно гэж байгаа юм чинь. Тийм нэг амар заван хүмүүс. Хүн өөрөө энд өдөр болгон шаналаад зовж явах чинь дээрээс нь ингээд бас тийм ингээд мэдээ коммент энтер уншаад амар хэцүү байд юм аа. Тэ? Тий бүр сүүлдээ би бүр одоо баг дүжиржэл одоо тоохгүй би чадгаа хүртэл хийжээс би их чадгаа хүртэл хийснээ үр дүнд би автагаа уулз чадах болов гэсэн найдлагатай л чадгаа хүртэл хийжээс би бууж өгнө. Тэрнээс бол би энэ коммент эднэрт бол ерөөсөө бууж өгөх шаардлага байхгүй. Энд би хямраад авах шаардлага байхгүй. Би автагаа уулзахад бол өөрийнхөө зорилготой хүрэхийн тулд би айгүй хичээж лээ яг сэтгэлдээ барайл ингээл уйл хуйдаа уйлал манай хүн ч гэсэн өдөр болгоо намайг уйлаастай байхыг хараад авах хэцүү. Тий. Одоо энэ цуугаагаа хүн маань хүртэл өдөр болгоо миний уйлахыг хараад үнэхээр хэцүү байдалтай л байгаа л дээ. Энэ жинэмсэн хүний хажууд хүртэл би уйлаад ингээл хямраад. Энэ хүн маань ч гэсэн жоохон хамраал.
Тэгэл янз бүрийн комент бичсэн байнгут энэ хүн маань хараад яа намайг тэгээд бичсэн байна. Миний шеэрлсэн юм доор ингэ бичсэн байна. Ямар амар юм бэ гэж хүртэл хянлал. За бити тоо яах юм бэ? Хэрэггүй наад бол чинь ухамсараараа болдгоо гэл. Хайч ерөнхийдөө болиулаад байгаа уншуулах юм, комент уншуулах юм. Би бас ганц нэг тийм юм үндэг хараад эмзэглээлээ гэсэн хүний бичсэн юмнуудыг шүү дээ. Надад биш өөр хүмүүс энэ төр бичсэн юмуд. Энэ одоо ямар хүн энэний ард сууж идэг бол гэж бодоод байдیں۔ Тэгээд тиймэрхүү юм байвал зүгээр өнгөрөөчхөө. Зүгээр тиймэрхүү юмнуудыг бүр тоогоод хэрэггүй юм бэлээ. Тэгээ өөгшүүлээд юм бичээд байгаа юм бол өөдөөс чинь дахиад элдв юм бичээл айгүй ядаргаатай юм шиг үлээ. Хүмүүсийн юм уншаад хад. Тийм. Харин ч одоо сүүлдээ бүр тоохгүй өнгөрөөдөг болчиход байгаа. Эхлээд амар эмзэглдэг байсан. За бити шантраарай мега. За галсан очил цэрэндөрч бас Японд байдаг хүн болтой ардталтай Японы ханцтай байна. Харин тийм ээ энд 3 сараар ирсэн эмчилгээгээр ирсэн монголчуудаа явуулмаар байна. Улсын онцгой комиссио гэж хуралдахаараа нэг онгоц явуулдаг ийм байж болохгүй штэ гэж байна. Наа чинь бас эмчилгээгээр очиод гацчаад хүн байгаа юм байна тийм байна. Бага. Бүр жоох хүүхдтэй ч хүн байгаа. 8 сартаа өөрийнх нь даралт ихсээд байгаа гэж надлуу бас ярьж байгаа хандж байгаа хүмүүс нүдөх байгаа байхгүй юу? Даралт ихсээд байна. Одоо ингээд зүрх бүр ингээд зүрх хөвдөөд бүр ингээд яаж чадахгүй эмнэлэг нь хүлээж авахгүй жирэмсэн хүн одоо энэ жирэмсэн хүний маань хүртэл эмнэлэг нь хүлээж авахгүй байгаа шүү дээ. Жирэмсэн чи өвчин бишээ гэж байгаа. Даралтын тэр даралт ихсээд байгаа хүн тэр даралт нь ихсээд байгаа хүний даралт нь 170 мал хүрж байна. Тэгэхэд эмнэлэг нь юусоо хүлээж авахгүй байна. Эмч өгөхгүй байгаа аахгүй юу? Ерөнхийдөө. Тийм байхад энэ гадаадын иргэн гэдэг утгаар нь уу? Тий гадаадын иргэн тэгээд нөгөө 3 сарын визтэй ирсэн энэ жирэмсэн хүн чинь бас нөгөө эрүүл мэндийн даатгал эдгээр байхгүй болохоор ерөөсөө эмнэлэг нь хүлээж авахгүй. Тийм манай улсын асуудал биш гэж үзсэн л дээ тий. Өөрсөнд нь ажиллаж амьдардаг одоо татвар төлдөг даатгалтай энэ төр бол яхаа гайг хүлээж авч магадгүй тий. Тий. Тэгээд нөгөө одоо баг одоо энэ хүн ингээд даралт нь ихсэр ч юм уу ингээд ямар нэгэн байдлаар өгөхөл бид нар хамаагүй гэдэг утгаараа гадаадын хүн юм чинь гэдэг утгаараа юус эмнэлэг нь хүлээж авах байгаа. Ямар хэцүү юм. Тэгэл ямар сандаа жирэмсэн чи өвчин биш гэж хүлээж авахгүй шээ. Ямар муухай үгүй тий. Жирэмсэн чи өвчин биш гэж. Тэр хүний чинь байнгын хянж байх ёстой шүү тий. Тий, хяналтанд орох гэхээр чинь жирэмсэн чи өвчин биш гэдэг эмнэлэг нь хүлээж авахгүй. Тэгэхээр муухай байгаа сте. Үнэхээр муухай. Аюултай юм. За, жидима улсын онцгой комиссийн гишүүд танил тал нь үзээсээ ингэж зовж байгаа хүмүүсээ татаж авах хэрэгтэй штэ гэсэн байна. За, урангоо мөнгөтэй хүмүүсийн найз нөхөд хүүхдүүд л ирж байгаа штэ. Яс юм дээрэ гэж байна. Үнэн штэ. Монгол жижигхэн бид нар бас урд нь ярьжсэн. Тэгэл бид нар ингээл суугаараа сонсчтой шүү дээ. Тэрний тэр хамаатан тэр нь ирсэн гэдэг тий. Тий, сонсогдол байгаа хгүй нэрсээр хүмүүс ингээрхийдөө саяны таранзэт нийслэг эднэрээр бол мэдээд ах чинь ингээл ичихгүй өөрснийгөө татаад ах юм. Сая намайг тэр 4 сарын 29, 4 сарын 30, 5 сарын 1-нд нэг наашаа солонгослоо нийслэг хийсэн шүү дээ таранзэт нийслэг эднэр. Тий. Тэрэнд яагаад намайг багтааж олоогүй юм бэ гэдгийг тэр би элчинд гомдоод байгаа хгүй юу? Тэрэнд багтааж болох байсан шүү дээ. Би сар уйлаад өөрчлөж ярьж байхад яагаад намайг тэрэнд багтааж олоогүй? Энэчнээс хүмүүс суусан л юм байлээ шүү. Тэрэнд чинь дамжиж суугаад явсан юм байлээ. Тэгэхэд би өчнөө хоног уйлаад өөрчлөлөө нууцж байхад намайг хүн гэж юус хавч хилцээгүй. Юус тэрэндээ намайг багтаагааг байгаа хгүй юу? Хурж ирээд би бүр хэлсэн. Та дөрөс энэчнээс ингээд сая таранзэт нийслэг явсан. Тэгээд солонгос хурж ирсэн. Энэчнээс Японоос хүн явсан юм уу гэсэн чинь явсан гэж байгаа ахгүй суурсан гэд. Тэгэхээр хүй тийм үү би юусоо мдээгүй шүү дээ. Тэгвэл намайг яага багтаахгүй байсан юм гэсэн. Хоёр хэл хүн суусан шүү дээ. Би Монгол хэлсэн. Тэ. Мано. Ямар хүмүүс суулгаад ямар хүн ингээ хаг би юу байна л да. Энэ нөгөө мегагийн маань дүрсэн жоохон гацаад тэгээ дуу нь орж гараад байна шүү. За манай эфирийнхэн юугаа шалгаарай. Одоо зүгээр байна уу? За одоо бас гайгүй байна. Наан ч байгаа Японы нийт нь гайгүй байна уу?
Төвшин энтрийг харуул. Тэнд. Гайгүй байна уу? За. Аа. Сонсогдож байна. Одоо зүгээр байна уу? За одоо гайгүй байна. Тэгээ ерөөхдөө хүн гэж ерөөс тоохгүй л байна л да. Зүгээр нэг энгийн ардын эрийг охин харих гад уйлаад ярьж байхад хүлээж авдггүй. Үнэхээр мөнхтөө баян цатгалан тийм хүн байсан бол яах байсан бол тийм шүү дээ. Өчнөө би өдөр болгон өөрсдөө нуцтаад үнэн байдлаа бүр чатаар бүр пэйжлөө бүр аавынхаа шинжилгээний бичиг эднэрийг явуулж байгаа шүү. Өөрийнхөө өгсөн ярилцлага эднэрийг явуулаад хахад тий. Яагаад намайг 4 сарын 29-ны нислэгт багтааж болоогүй юм бэ гэдэг дээр л харамсаад байгаа хгүй надад. Тэгээ тэрэнд нь ямар хоёр хүн явцсан байх вэ? Тэрийг би юус сайн мэдээгүй элчин надад тэгжсэн хоёр хүн л суусан шүү дээ. Хоёр хүн л явсан шүү дээ Японоос. Гэсэн. Тэр хоёр хүнтэй яагаад намайг нэгийг багтааж болдоогүй юм бэл гэдэг дээр байгаа. Тэр ямар хоёр хүн явсныг ерөөсөө мэдэхгүй байгаа. Тий, тэр өмнө нь тийм урт хугацаанд одоо юу гэдэг тэр мэдүүлгээ өгөөд аль хэдийн бүртгүүлсэн байж байгаа. Тий, эрт бүртгүүлсэн хүнээсээ л ахуулаад л авах байсан шүү дээ, тий. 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 4 сарын 7-ноос эхэлж уцаж байхад ерөөсө бүртгэл авахгүй байгаа гэд урдаас уцаад тасалж байна. Бид нэр мэдэхгүй. Тэгээ ингээд 4 сарын эхлээд яг аавыг өгсөний дараа нэг 4 сарын 8-нд төлөө 4 сарын 13-нд нэг солонгослоо нислэг хийсэн шүү дээ. За. Тэгтэн би дамжаад ингээд суух боломж байна уу гэд ингээд элчин лөө хандсан чинь бид нэр мэдэхгүй солонгосын элчин мэднэ чи солонгосын элчингээсээ зөвшөөрөл авах гэж. Солонгосын элчин лөө ярьсан чинь бид нэр мэдэхгүй чи мятаас зөвшөөрөл авах. Мят нь болохоор бид нэр мэдэхгүй солонгосын элчинд мэднэ шүү дээ. Би тэгээ хин нь мэдх юм бэ юусоо би бүр гайхацсан. Тэг би гуйж штэ танараас гэд би яах ёстой бэ гуйж штэ гэд би бүр чат эднэр бичгээд юусоо хариу байхгүй. Миний уцсны юунд мэдхгүй л гэдэг үг. Уцаар яхаар. Юу яагаад байгаа юм солонгост бол яг тэнцээ бас явах хүсэлтэй монголчууд их байна лээ. Тэгээ зарим нь бол яг тэнцээ ажиллаж амьдраа, зарим нь визтэй визгүй хараар энэ төр байж байгаа болохоор зарим нэг нь бол ажиллаа тэнд мөнгө хийгээд авах боломжтой. Тэгтээ ажил жоохон цөөхөн олдчихин. Тэгтээ гайгүй дээ гэсэн улсууд бол байна. Тэгсэн чинь тэр бас яаралтай явах хүмүүс нэг ихч явсан шүү дээ. Тэгээ тэдэрт бол ингэж хэлээд байгаа гэсэн шүү дээ. Гэхдээ улсаасаас та зөвшөөрөл авчгаа. Тэгвэл бид нар бол хамаа алга. Улсаас ч онгоц ирэх юм бол бид нар бол зүгээр явуулъя гэдэг юм билээ шүү дээ. Юу солонгос ч. Бүр тэгээд юу яаж нэглээ? Таны шинжилгээ хийгээд үзье. Та харин өвчин тусцсан байх юм бол бид нар үнэгүй эмчилж өгье. Тусаагүй байх юм бол та шинжилгээнийхээ мөнгийг төлөөрөө гэсэн байлээ шүү дээ. Тэгээ ийм сайхан солонгос центр бол их нюанстай хандаад байгаа байхгүй. Монголчин зөвшөөрөөд онгоцоо явуулах юм бол бид нар тааныг ингээд явуулж болно гэж хариу өгсөн гэсэн. Тэр бас болж байгаа байхгүй тий? Тий, болж лээ. Тий. Би бас онцгой байдлаар ярьсан. Ааха. Тэгсэн чи элчинтэйгээ та нар ингээд тулж харьцаа, та нар элчинтэйгээ яриа, элчинтэй хэл. Элчин болохоор онцгой байдалтай л онцгой комистой тий. Онцгой комистой л хүсэлт гаргаа. Тий, эдгээр ингээд би юуг хаяад байгаа. Бид нар хийх юмаа хийж байгаа. Онцгой комисс мэдж байгаа гэдэг. Онцгой комисслуу ярихаар танаа элчин чинь мэдж байгаа. Та нар элчинтэй хаанд гэдэг. Тэг бүр мэдхгүй бүр яах ёстой юм болоо. Харин одоо бүр хийлэгч үг алга нэрээ бүх оронд л байгаа одоо Монголын элчин сайдын яамдынхан монголчуудтайгаа яг ингэж харьцаад байгаа байхгүй. Тэг сэтгэл байхгүй. Тэгэл хариулт нь улсын онцгой комиссийн шийдвэрийг хүлээж байна. Тэгэхээр л би та нарт хариу хэлнэ гэдээ ирээд зарим нь ч бүр уцаа авахгүй тэр нэг манай нэг дүү бүр 89 удаа залгаж ээж 88-д нь аваагүй 89 дээр нь авсан гэж яриад байгаа шүү дээ. Тэгээ би элчин сайдын яамдарч очиж уулзъя гэсэн чинь оруулахгүй хаалга маалга төгжчихсэн бид нар хүн оруулахгүй та нар уцаар харьц. Нэг бол одоо мэйлэр за тэг мессенжерээр ингээ харьцаж болно гэж хэлсэн гэдэг байна. Тэгэхээр ч одоо ямар хэрэг байна.
Ойлгохгүй. Тэгэл би яг 4 сарын 7-оос хойш би бүр уйлаад өдөр алга үзсэн. Тэгээ сүүлдээ юуны тулд Японд Монгол улсыг төлөөж байдгийн бэ? Энд байгаа иргэдийн асуудлыг шийдвэрлэж өгөхийн тулд энд байгаа тулгарч байгаа асуудлыг шийдвэрлэж өгөхийн тулд Монгол улсынхаа иргэдийн төлөө Тэгээ эрх ашиг хамгаалах зорилготой байгаа шүү дээ. Тий, эрх ашгийг хамгаалах зорилготой л энэ байгаа шүү дээ. Тэг чин Япон хүмүүс хүртэл гайхаад л байгаа юм л та. Манай Япон захирлууд дээр. За. Яагаад танай элчин чинь ингээд гарч байгаа асуудлыг яагаад шийдвэрлэж өгөхгүй одоо хүртэл ингээд байгаад байгаа юм бэ? Чамд үнэхээр ингээд хүнд асуудал гарсан байх чи яагаад элчин сайдын яамч хүлээж авахгүй ингээд одоо хэрн шийдвэрлэж өгөхгүй ингээд байгаад байгаа юм бэ? Элчин сайдаа яамч ажиллаа хийхгүй. Япончууд хүртэл хэлж байгаа байхгүй юу? Манай ажлынхаа. Тий. Тэд нар чи өдөр болгоно намайг уйлаад сууж байгааг харж байгаа болохоор яаж яа нэгэл надад санаа зовоостой тэр захирлууд эднэр маань яаж мега гайгүй юу болж जैन зүгээр аав нь яаж जैन аавынх нь би яаж जैन өдөр болгоно надлуу мессеж ичиж асуудаг зарим нэг утсаар ярьж асуудаг. Тэгэхээр хүнд байдалтай наа ингээд хизээ агуулсан скээр яна ерөөсөө мэдхгүй байна. Ямар сони ингээ бүгдээрээ гайхаад байгаа юм. Ямар их хэцүү юм бэ? Одоо яамаар юм бэ гэж бүгдээрээ ярьж л байна л да. Захирлууд маань. Тий, эстер нэг хүн бичсэн байсан. Одоо гадаадынхан бол одоо яг энэ өвчнөд яаж тэмцэж байгааг харуулж байна. Улс орныхоо иргэдийг яаж их оронлогоо татж байгааг өстой яруу тодор харуулж байна. Манай Монгол бол одоо иргэдээ өстой яаж хайдгийг үнэн тодор харууллаа гэж бичсэн байхгүй. Өстой үнэн шүү дээ. Бүгдийг нь хайж байгаа байхгүй. Тэгээ Япон л ч өдөр болгон онгоцод нисгэж иргэдээ авч шин. Харин тий. Бүр одоо тэр Оросд байгаа нэг Болгарын оюутныг зүгээр өөрөөсөө улсынх нь онгоцд ганцхан тэр оюутныг авахын тулд онгоц бас нисэж ирж авсан гэдэг байгаа байхгүй. Айгүй сонин. Гэсэн чинь хамгийн чухал нь иргэдийн чухал аахгүй. Тий. Хүмүүс тэгсэн манайхан чинь сонгуул ямаа гэл яриад идэг. Тий. Тэгээ ерөөсөө нөө гадаад байгаа иргэдээ ингээ авах болохоор баахан шалтгаан хийлэн. Тий. Байна уу? За манай мегагийн маань нэтэн тасраад ах шиг байна да. Мега байна уу? Байна уу? За дүрс нь ороод ирлээ. Дуу налга болчлоо. За мега дуугийн л нэг гаргамаар байна да. Буцаж салгаад залгаж үзэх үү? Юугаа? Микрофон бишээ чивчээ. Тэгж үзэх үү? Яах вэ хоёлаа? За тэр хооронд хоёлаа энэ сэтгэлдлүүд миний яриа бол сонсогдож байна уу? Миний яриа сонсогдож байгаа бол мега толгой. Миний яриа бас сонсогдохгүй байна уу? Байна уу? За энэ хооронд мега сонсогдож байвал толгой төхөөрөө сонсогдохгүй байвал бас толгойгоос хэсэрдэг юм уу? Хоёлаа тэгж эхэлж ойлгох үлдэхгүй л дуун лалга болчлоо. За сэтгэлдээ явуулчлаа идөө хоёлаа. Энэ нэвтрүүлэг нэлээд л явж байгаа харагдсан. Facebook-оор тэр төрийн түшээдд нь олж хараасаа гадаадд байгаа монголчуудынхаа жинхэнэ байгаа байдлыг гэж бичсэн байна. Ундраа анхлон гэдэг. За моно номин гадаадд гатсан монголчууд маань хэдий хүртэл ингэж зоох ёстой юм бэ? Хилээнэгээд авчиж болдгоо юм уу гэдэг. Зарим нэг нь бол зүгээр л хилээнэ гэдэг байгаа шүү дээ. Тэгвэл бид нар зарим нь өөрсдийнхөө зардлаар явуулчихна. Энэ зарим нь бол яг хав тэр улсын зардлын дагаад онгоцон суулгаа явуулчих ч гэсэн тохиолдлууд байгаа юм байна шүү дээ. За асяны QS ухнагийн хөрөлсөх алтмаагийн Баттогтох улсын онцгой комисс. За эхлээд хинтээ мегатага
Дараа нь холбогдъё те. За би энэ сэтгэлүүдийг уншиж байна. Бүгд л хэцүүхэн байгаа шүү дээ. Эрчимтэйхэн иргэдээ татмаар байна. Ганц нэгхэн онгоц явуулаад бүгдийг нь авцсан юм шиг ярих юм аа. Тийштэй. Бид нар боломжоор л онгоц явуулж байгаа. Тэгэл хүмүүс жоохон хил ам хийхээр за одоо нэг онгоц явуулнаа гээл тэгэл нэг цөөхөн хүн аваад байгаа байхгүй. За хүчтэй байгаараа цаг сайхан болно л гэж Баттогтох санцоо орой минь. Ингээд манай байнга орж ирдэг хүмүүс байна. Япон улс дахь монголчууд л Япон дахь монголчууд л гэд бичсэн байна. Самбуудаш алтан сүх маань ойрхон бос бол одоо туслахынсан да гэсэн байна. Цэгийн цэцэг ирээд хэрэггүй штэ. Монголд эрсдэл гаргаж болохгүй шүү гэн. За яг өвчин бүгдээрээ тусаагүй байгаа юм байна. Тэ ямар ч хүн өвчлөөг байгаа юм. Тэгэхээр зүгээр хурж ирээл нөгөө одоо үгдгийн төр зур тусгаарладаг журмаараа тусгаарлал тэгээ шинжилгээг нь авчвал их зүгээр бах оо. За Чимбат Чимба улсын онцгой комисс гэсэн байна. За санцоо энэ талаар манай консул ямар шийдэл гаргаж байгаа талаар судлаад хариу нэвтрүүлэг хийвэл үнэхээр нэвтрүүлгийн үр дүн гарах байхаа гэж би бас эртээрийн нэвтрүүлэг дээр хэлжсэн. Бид нар одоо бас та нарын өмнөөс очиж бас энэ холбогдох улсуудтай уулзаж одоо ярилцлага авах талаар бас бодож байгаа. Тийм боломж байдаг болов уу гэсэн харин тийм ээ. Төгсөө бимба аваатгаач очоод карантины дэглэм журмыг шанд сахих болно гэж харин тийм ээ. За мөнх туулг нь Баттогтохтой маш их баярлаа. Хүнд үед бидний дуу хоолой болж байгаад их баярлж байгаа. За зүгээрээ одоо миний хийж чадах юм иймэрхүү л байна. Тэгээ одоо миний эргэн тойронд байгаа одоо найз нөхөд хамаатан саданд ч гэдэм үү бас тийм зүйл гараагүй байна. Тэгээд үнэхээр яг миний тусалцаа хэрэг гарах юм бол би бас туслах надад тийм сэтгэл бол байгаа шүү. Ари уг юу болчихвоо гэнэ. Мөнхтүүл маань иргэдээ аваач улсын онцгой комиссол гэж байна. Мөнх соёл бас байнга орж ирдэг хүн байна. Одоо иргэдээ аваасаа арай л дэндлээ штеп. Харин тийм энэ чинь гадаад байгаа монголчуудын чи одоо бүр төсвөр төвчээр нь алдраа дууслаа штеп. Тэгээд Монголоос мөнгө явуулна гэж байх уу? Мөнгөнч дуусж байгаа байх. Тэнд нь ч гэсэн ажил хөдөлмөрийг хийлгүүлэхгүй ингээл амьдрах одоо өдрийнхөө өртгийг одоо яаж одоо чадан ядан хичээгээл байж гин гэж штэ. Манайхаа зарим нь бүр годомжинд хоноодж байгаа монголчууд зөндөө байгаа гэж штэ. Та нар бас арай дэндүү юм аа. За ари уг одоо байдал гайгүй байгаа штэ. Тийм уул нь манад бол гайгүй байгаа ш. Тэгэл одоо авчрал шалгаал авчна эцтэй. За тухайн улсын консул нь судалгаа зөв аваад яаралтай ирүүлэх хэрэгтэй авчирмаар юмаа. Хүний аим чухал болоод байгаа цаг үед нэг нэгэндээ дэмжиж явмаар юмаа. Хүчтэй байгаарай л гэж. За Баттогтох мега профессор маань иргэдээ аваач гэсэн байна. Баясаа маань ямар учраас сонгуулиар тусгаарлах байранд хүн байлгуулахгүй гээд байгаа юм болоо. Энэ Монгол ардын намд хүмүүсийн хувь заяанаас илүү нэр төрөл хэрэгтэй байх шиг байгаа. Харин тийм бах уу. За хүчтэй байгаарай л гэсэн байна. Моно номын 33 гээд. Мөнх соёл маань энэ бас их хүчтэй үг хэлж байна. Новшнууд амиа отролсон ирлиз малнууд л байгаа бах та гин. Ари уг аав нь яасан юм бэ гэж байна. Аав нь энэ чи одоо илэгний хор тавдартай хоёр бөөрн гээд устдсан. За тэгээд олон талын л өвчтөй болчоод бас өнөө маргаашгүй
одоо хүнд мэдээд дуулахад л бэлэн болчоод тэгээд манай энэ Мягмаржаргал маань өөрийнхөө зовлонг одоо хэлж जैन. Тэгээд Японд байгаа 1100 монголчуудынхаа бас явъя гэсэн хүсэлтэй гаргасан монголчуудынхаа өмнөөс бас ярьж байгаамаа. За хоогийн хонгороо эрүүл мэндийн асуудалтай болон хүнд өвчтөе хүүхэд багчууд өндөр настангуудаа авчрах хэрэгтэй. Харин тийм гайгүй дунд хэрэгэм насны залуучуудад гэх юм бол тэндээ зүгээр төр зур байж игээд байгаа шүү дээ. Тий. Энэ настай улсууд хүүхэд багчуудаа л авчирмаа тий. За ганц үг. Одоо Япон улс руу нислэг хийх болсон. Тийштэй арай л удлаа шүү дээ гэж байна. Харин тийм ээ. Баттогтох мега пөрөвсөн яг зөв гэсэн байна. За өвчтөе хүмүүс самай саруул өвчтөе хүмүүс очих гээд байгаа мó гэртээ өөрийгөө сайн хамгаалаарай гэн. Гүү. Манай энэ Японд байгаа монголчууд мөн нэгэн ч тусааг байгаа юм байна шүү. За Баттогтох мега пөрөвсөн хүчтэй байгаарай гэсэн байна. Галсан очир цэрэнд орж хорт хавдар эцсийн шатандаа гэсэн шүү гэж зайлвал арталт нь ингээд тийм улсын имижний зураг тавьж байна. За тэгээд би энэ хүнийг танихгүй ч гэсэн ингээд ярилцаа суухад бол надад бол сая бас хэцүү санагдлаа. Золтой л одоо бас дагаад уйлдсангүй. Тэгээ одоо гүрийгээд нулимсаа цааш нь одоо буцаага шингээлэн штэ тий. За туга паса 6 сарын 1 хилээ нэ өөр арга байхгүй харин тийм ээ. Хилээл нэ чи аль нэг л хилээл нэ чимээр байгаа. Тийм Япон улсаас иргэдээ та юу гэнэ? Иргэдээ авчиряал гэсэн байх та тагья гэж. Мөнхөд мөх соёл маань зүгээр Монгол иргэдээ л нээлттэй аваасаа харин тийм ээ. Баясаа хилээ нээл гэсэн мэ Самуэль саруул татах биш одоо зөвхөн хилээ нэ Монгол иргэдтэй доторх хүчээл сайжруулгана. Харин тэ бид нар ороод ирэхэд нь тэр шинжилгээ энтрийг аваад тэгэл бид нар жоохон тэр хатуу журмаар нь ч гэдэг юугаар нь ч байдгийн бид нар шинжилгээг л авчих хэрэгтэй. Тэгээд туссан тусаагүйг нь мэдсэн байж хад л тэгэл бид нар өөрснөө эндээ ингэчвэл их зүгээр байгаа шүү дээ. Тэгээ зарим улсууд уулан тэгсэн шүү дээ. Аль нэг хилээ нээчвэл бид нар өөрснөө яваад орой. Уулан нисээд очивол зүгээр бай. Одоо юу гэдгийг дамжин одоо юу гэдгийг ингээд 2 3 улс дамжиж одоо нислэг хийвэл бас эрсдэлтэй онгоцны буудлын дээр бас удаан цагаар байдаг гэсэн улсууд байгаа. А зарим нэг нь эрсдэлтэй ч гэсэн хамаагүй бид нар одоо газраас хамаагүй ингээд яваад ороод ирэх гэсэн ч хүмүүс байгаа. Тэ. Энэхот Япон улсаас иргэдээ татах хэрэгтэй гэсэн байна. За эйгээ хилээ нээж болноо одоо гэж байна. За мөнхөд мөх соёл маань монголчуудаа хилээ нээл гэсэн. Энэхот маань хилээ нээл манайхан л ястай одоо хэдүүлээ ингэж бүгдээрээ нэгдэж ярьж ижил энэ дээр байгаа улсуудыг одоо шахаж шаардж ижил та нар маань одоо манай онцлох сэдэв нэвтрүүлгийг маань цааш нь хүргэж олонд түгээж дамжуулж ээж одоо тэр улсуудад одоо юу гэдэг юм бэ хэл хүрэх баха тийм бас тэгж бодоод байгаа. Мөнхөд мөх соёл хилээ нээж монголчуудаа авал даа л гэсэн мэн. Айри угаасаа жирэмслэлт өвчин биш гээд юма хордлого өгөөд гэдэг юмаа хордлого өгөөд байна гэхэд зүгээр гэдэг юм гэж байна. Харин тэгээд идэм байна. Самуэль саруул хогийн ихэнх монголчуудын хувиа хичээсэн амиа хичээсэн сантай аймхай болохоор улс орон чинь ийм байгаа амьдтай биенээ хайрл хүн шиг байгаа амь нэгтэй бол бүх юм сайхан болно шүү л гэж байна. За туга паса ингэж чартер явуулаад иргэдийн явсан тоо огт өөрчлөгдөхгүй сар бүр виз дуусаж байгаа хүмүүс нэмэгдэн
250 мянган хүн авахд ахаад 250 мянган хүн явах цаг нь болно. Харин тийм ээ. Зарим орн бол дахиад 3 сараар ч гэдэг юм уу ингээд манай иргэдээ маань нөгөө төр байгаа визийг нь сунгаж өгöd байгаа юм байлээ. Тэгээ өөрөөснөө хүсэлтөө өгвөл гэж байгаа. За санцоо Япончууд монголчуудад хэрхэн хандаж байныг гайгүй гэж байна. Тэгтээ гадаадын иргэдэд төр тэргүүр манай монголчууд байж байгаа бол тэдрийг бол хайхахгүй гинэ. Зүгээр яг манай улсад оршин суудаг татвараа төлдөг ч гэдэг юм уу байнгын байдаг иргэдэд бол эмнэлэг нь үйлчлэх юм шиг байна. За инхот одоо татаж авах цаг болж болох болсон гэж байна. За манай мега яасан бэ? Эфирийн найруулагч маань над хэлээрээ холбогдохгүй байгаа бол би ингэ сэтгэл уншаад нэвтрүүлгээ хэдүүлээ өндөрлөө. За. Инхот одоо татаж авах цаг нь болсон гэж байна. Осоржин зуунаас Японы талаас онгоц явуулах талаар ярьж судалмаар юм аа гэн. Тэгэхээр та нар Монголын тал руу ярьдаг энэ элчин лүгээ яриг гэдэг энэ элчин нь болохоор улсын онцгой комисслуу та нар өөрснөө холбогдоод хүсэлтээ өг гэдэг нэ. За Балдан генерал дүүмэн хүчтэй байгаарай л гэж байна. Ганс өх одоогор зүгээр л байна гэж байна. Амра за сувда хогийн гарууд ийм улс гэж байдгийм үү даа л гэсэн байна. Харин тийм ээ. Будбод Солонгос бол зүгээр байгаа шүү гэж байна. Харин тийм бид нар Солонгостойгоо хүмүүстэй холбогдсон. Япон Солонгосоос хүмүүсээ авчих хэрэгтэй штэ. Харин тийм ээ. Яг л ийм зайлшгүй тулгамдсан газруудаас хүмүүсийн ингээ бүгдийг авчмаар байна. Одоо юу гэдэг ихэндээ хүсэлт өргөсөн дараалалаар нь үт юм уу? Тэрийг одоо юу гэдгийг шилэн одоо мэдээлэлтэй за энэ улсуудыг явуулахар болсон шүү. Энэ улсуудад дараагийн ээлжинд гинтергээд тэр яг юу болоод байгаа процессоо бас ингээд монголчуудаа ил болгоод байвал бас бид нар бас та нар руу залгах нь бага байх байхаа энэ гадаад байгаа монголчууд маань эгээ байгаа шүү. Бидрийг бас бити тэгж хэлээрээ. Бид нар чадах чинээгээр л цөөхөн тоогоор ингээд улсуудаа татж байгаа шүү. Бид нар ажил хийж байгаа шүү л гэж бичсэн байлээ. Нэг залуу бас тэнд л ажилдаг болтой. За нөхцөл байдал хүндрөхөөс өмнө иргэдээ их орондоо татах хэрэгтэй л гэж их бод. Жага Төмөрбаатар за Японд шинжилгээ хийхгүй байна. Эрүүл мэндийн төв бас 2 эмнэлгээс асуугаад хийхгүй гэсэн шинжилгээ. За Японы Утсуномая хот гэж шүү. За нанда Монгол хүний хайрлаж хамгаалахгүй юм бол өөр хэн хамгаалах юм бэ? Монголчууд хүртэл монголчууд яагаад ард иргэдээ хамгаалдаггүй үүрэг хариуцлага биелүүлдэггүй гайхаж байна гин. Харин тийм ээ. Ном Монгол бол Монголд бол гэсэн юм байна. Хүн хог штэ гинэ. Харин тэгжил үзээд байна да бидрийг. Жака Төмөрбаатараад Монгол явах үед шинжилгээ өгөх ёстой гэсэн тэр асуудал болох юм байна да. Зөв. Солонгост байсан монголчууд бас тэгээд ийн гэсэн. Шинжилгээг очиж өгж ийн гэсэн мөнгө төлөөд. За ари ока зүгээр байгаа штэ л гэж байна. За бүрэн
Япон улс руу шууд хүсэлт гаргах хэрэгтэй гэж бодож байна. Үүнийг заавал уншаарай. Би бас гацсан хүнд нөхцөлд орсон гэж байна. Харин тийм ээ. Гармаа 60 иргэдээ авч ирэх хэрэгтэй. Удах тусам эрсдэлтэй. Тийштэй. Өвчин тусааг байгаа дээр нь тэдрийг татаад авчмаар байна. Хүн хогнууд энэ хүний аваач. Амар үчиж шүү. За золоо шархуу. Сайн уу тийштэй энд хаа нэг нь Швед улс танай Монгол хүнээ аавна гэх юм бол бид онгоцны үнгүү гаргаад онгоцыг нь үнгүү гаргаад өгье гэсэн Монгол хүнээ аавна гэсэн хариу хүлээлгээд л байж байна. Оо болж штэ. Үнэн хариуцлага алгаа. За манайхан ч өөр өөрхөө янз янз бичих юм ба зарим нь товчилчих юм, зарим нь гадаад үг оруулаа бичих юм. Бүжээ ядаж хилээ нэгээч л гэж байна. Балдан генерал оролцогч маань яасан бол доо. Харин яасан бол доо. Манай мега маань манай эфир дээр сууж байгаа хэд маань л одоо оролдоод байгаа шүү. Тэгээ болохгүй бол хэдүүлээ ингээд нэвтрүүлгээ өндөрлүүлье. За дээгээ дэлгэргийн туслах сайхан шүү гэж байна. За сан цоо талархъя гэсэн. За танд их баярлалаа. Бүжээ тэр хүмүүс чинь өвчин тээж ирэхгүй тодорхой шүү дээ. Гэхдээ харин манай монголчууд өөрснөө өвчин тусцсан бол нааша зарим бол явахгүй гэдэг байгаа шүү дээ. Яах юм? Монголдо очиод өвчин нэлээд тараачвал яах юм гэж ярьсан хүн байгаа юм шиг бол. Харин энэ улсууд чинь бүгдээрээ шинжилгээний бичгтээ өвчнгүй нааша ирээгээд хүмүүс байгаад байгаа шүү дээ. Зарим нь өөрсдийнхөө зардлаар ирчээ, зарим нь бол улсын зардлаар ирчээ гэсэн хүмүүс байгаа шүү дээ. Эрдэнэ цэцэг яагаад ирээд хэрэггүй гэж Монгол улсын иргэн янз бүрийн шалтгааны улмаас явсан хүмүүс би тэдэн дунд чинь албан ёсоор явж байгаа оюутнууд өндөр настан гээд нийгмийн эмзэг давхаргын хүмүүс байгаа шүү гэж. Харин тийм ээ. Ямар ч шалтгаанаар улс болон амны ажлаар төр хугацаагаар явсан байж болно. Тэр улстай танил тал байхгүй, хамаатан садан байхгүй, хил усыг мэдэхгүй тийм улсууд чинь тэнд очичоод гацчаад байгаа байхгүй юу. Тэгэхээр чинь тэр төр хугацаагаар явсан улсууд чинь яаж одоо энэ 2-3 сар ингээд дисчин гэж та нар бодож байна. Тэгэхээр чинь наашаа заавал авах ёстой. Улсын онцгой комиссийнхоо би удаа дараалан хэлж байгаа шүү. Жака Төмөрбатар Казахстан Япон гэж ярьсан уу? Дараагийн ээлж. За тэрийг сайн тодорхой болгоогүй байна. Буян нэмэх тайван очиж байгаа тооцоо бодноо та нартай гэж байна. Энэ дээгүр байгаа улсуудтай тооцоо бодорой. Аварцэд эрдэнэ бэлэг. Амралтын газруудад тусгаарлуул болно шүү дээ. Гэхдээ ер нь болно шүү дээ. Тэ хотоос гадна байгаа гайгүй амралтын газруудаа одоо улсаас мөнгөний гаргадаг юм уу? Тал мөнгөний өөрснөө гаргаад зарим нь одоо улс гаргадаг ч юм уу нэг тийм шийдэх арга байна шүү дээ. За санцоо сайн шеэр хийцгээгээч бусдад түгээе гэж байна. Тэгээ лайк дарсан мөн шүү. Ари ука үнэхээр явах шаардлагатай хүмүүсийг нь л авчаасаа харин тийм ээ. За аварцэд эрдэнэ бэлэг Мегагийн үгийг сонсъё. Яасан бол манай харин холбогдохгүй байгаад байна. Тэгээд за та бүхэн маань манай энэ лайв маань дуусчихаар юугээрээ дуусчихаар нь бит хоёрын одоо энэ лайвыг маань эхнээс нь үзээрэй. Тэгээд мега маань юу гэж ярьсныг нь үзцгээгээрээ бид нар эргээд дуу холбогдохгүй байгаад тий. За санцоо. За манай эфирийнх маань дуудлага нь орж ирээд тэгээд тасраад байна гинэ. Түрүү нөгөө дүрсэн унаад тэгээд дуун ингээд гацаад байсан. Тэгэхээр тентхийн л нэт нь л болохгүй байх шиг байна. За. Даашка миг дуун алга болчлоо л гэж байна. Харин тэгчлээ. За тарваа шар турсгаал юу гэнэ?
тусгаарлалтын үн хэд болсон бэ? 2 сая гэсэн үнэн үү гэж байна. За тэрийг би бол сайн хэлж мэдэхгүй байна. За найрлагч нэвтрүүлгээ өндөрлүүлэх үү? Аль эсвэл 10 минутын дараа холбогдож магадгүй гэсэн гэж байна. Тэгээ тэр бол одоо хэдүүлээ сэтгэгдлээ уншаад байж идэм үү? Сэтгэгдлээ уншаад ер нь хамгийн доор нь л очихлоо л доо. За яах вэ? Жохон хүлээх үү? Яах вэ? Манайхаа. За тэгээд хэцүү ч юм да. Хин ч гэсэн хамаатан садна гэдэг юм уу? Найз нөхдөнд ингээд гадаад гатсан бол хэцүү л байна штэ. Би ч гэсэн тэгэл гатсан бол одоо яаж хийж байгаа л гэрэл гоо явъя л гэж бодсон штэ. Тэ. Тэгэхээр энэ нэг яалтчгүй хэцүүдсэн байгаа зайшгүй явах шаардлагатай хүмүүсийг л авчмаар байна. Тэ. Тэгчүүл их сайн байна да. За намуучин эгч минь хүчтэй байгаарай гэсэн. За одоо 5 минутын дараа холбогдож болох нь. За болохгүй бол хэдүүлээ. Тэгээд нэвтрүүлгээ өндөрлүүлнэ. За тарва шар онгоцны сураг ажиг байна уу хөө Японоос л гэж байна. Сая болохоор хэдэнд явуулсан гэсэн бай. 4 сарын 27-нд нэг явсан гэж байна. Тэгээд 5 сарын 4-нд бас нэг явсан гэсэн үү. Гэхдээ тэр нь Японоос дамжиж ирсэн онгоц гэх шиг боллоо шүү. Тэ. Манайхан бол явуулаагүй л юм шиг байна. Тэгээ би бас нэг зүйлийг их гайхаад байгаа штэ. Монгол гэхээр л нэг заавал өвчин зовлонгоор далиндуулаад үнэ нэмээл. Манайхан яалаа сая дэлхий сүрэх гэж байгаа юм шиг л орж ирэх вахт нь сүржигнээл юмныхаа үнийг нэмээл дэлгүүрээ хоослоол. Тэгээ одоо зайлвал зарим нэг нь тэрийг буцаад зарах гэж бас хугацаанд дуусгах гээд үүлээ эдэлж штэ. Зарим нэгэнд бүр гошигноо тэгж ütсэн байлээ штэ. Өө юу яриад байгаа 12 онд цуглуулсан байсан юм а дуусааг байгаа юм чи дэлгүүр орж авахгүй л гэсэн байсан. За одоо тэгэл яг энэ үеэр нь мят одоо онгоцныхоо тийзний үнийг нэмээл бусад орн нь болохоор хэвэнд нь байлгаал зарим нь бол үнийг буулгаал зарим нь бол бүр үнгүү татаж авчирч шít. Тэгэхэд манайхан бол энэгээр нь ашиг олоо гэсэн л бодолтой байна шít. Тэгээ одоо энэ авиа компаниуд байна штэ. Монголын одоо 3 сая хэдхэн хүн амд хичнээн онгоцны компани байгаа юм. Тэр онгоцны буудал дээр зөндөөл онгоц байх. Тэгээ одоо эдгээр нь одоо юу гэдэг нийгмийн хариуцлага ухамсарлаад тэгээд багсаагаар нь тэгээд авчраад ээж болтгүй юм. Тэ. Тэгээ ганц нэг удаатаа тэг хүмүүлгийн тиймэрхүү үйлс хийчих болтгүй юм бах та. За аавтайгаа улсаас сайл гэсэн байна. Золоо шархүү. Жага төмөр баатар тал газараа амралтын газараа тусгаарлалт хийж болдоггүй юм байхтай. Баясаа датанд дууссан байна. Харин тийм ээ. Би тэрийг бол бас бодоод байгаа байхгүй юу. Гадныхан бол юу гэдгийг ингээд жижигхэн хэмжээний бүр ард түмнээс жоохон зайдуу, хотоос зайдуу тийм ил хууль газараа ингээд зарим нэг орнууд чинь ингээд одоо тэр иргэдэгэ байрлуулах зүйлийг ингээд бүр сэндвичээр ч юм уу зарим тийм хөнгөн материалаар одоо юу гэдгийг их хурдан хийж болох материалуудаар барайл тэндээ тусгаарлал байлгаад зарим нь тэнцэнэ эмчилгээг нь явуулаад тийм орнууд байна штэ. Тэгээ тэндээс яагаад бас үлгэрж шаавч болтгүй юм бол. Тэгэл тиймэрхүү ажилд энэ төр тусалцаа энэ төр хэрэгтэй бол одоо би ч хамаагүй бас очиод барилга барьж чадахгүй ч гэсэн очиод бас ингээд тусалцаад байж болох бах. Сая тэр богд ууланд төмөр гарахад хичнээн хүн очиж тусалцж байна. Тэрэн шиг бид нар ч гэсэн очиод бас тусалцаад байх боломжтой шүү дээ. Тэгэхээр энийг бас
дээр байгаа энэ төр засгийн хүмүүс маань бодолцож үзүүл яасан юм бэ? Тусгаарладаг одоо юу гэдэг төрөний залуугийн хэлдгэр амралтын газруудад мөнгөний өгөөд байрлуулдаг юм уу? Төрөөсийн мөнгөдөө байрлуулдаг юм уу? Тэгээ тэнд нь эмчилгээ сувилгааг нь хийгээд одоо яадгийн судалгаа шинжилгээгээ хийгээд тэгээд байж болдгоо мó л гэж бас бодоод байна. Тийм. За. Ингээд нэвтрүүлгээ өндөрлүүлээгээд манай найруулагч маань дохио өгч байна. Тэгээд 10 минутын дараа холбогдох боломжтой гэсэн бид нар ямар ч үсэ хүлээлээ. Гэхдээ ингээд мега бит хоёрын маань ярьцлага сайхан боллоо. За тэгээд та бүхэн маань ч бас харсан бах. Мега маань ч гэсэн хичнээн уйлсныг та бүхэн харсан. Тийм болохоор одоо дэлхийд даяар байгаа олон оронд байгаа ийм хүндрэлтэй эх оронлогоо зайлшгүй явах одоо шаардлагатай ийм улсууд зөндөө байгаа. Тэгээ одоо хэдүүлээ тэр хүмүүсийн төлөө одоо тэгэл мэддэг маань мэгцэн одоо юу байдгийг тэгэл бүхэл зүйлээ уншия. Дээрээс нь бас тэднэрийн төлөө бас тэгчээсээгээд одоо дотроо сайн бас бодох хэрэгтэй байна. Тэгээ мэддэг чаддаг улсууд нь тэр төр засгаараа байгаа бол улсын онцгой комиссионд одоо бидний энэ одоо дэлхийд даяар таарсан байгаа одоо зов зүдэрж байгаа энэ монголчуудыгаа аваач гэдгийг маань цааш нь бас хүргэж уламжил дуулгаж өгөөрэй. Тэгээд дэлхийд даяар байгаа монголчууд минь 50 амгалан байгаараа за тэгээд хүн болгон л хэлж байгаа эрсдэлтэй алхам бити хийгээрээ гэр гэртээ байгаад тэр шаардлага нөхцөлийг нь биелүүлээд тэгээд нэг гарахгүйхан шиг гэртээ ам бүлээрээ байгаад тэгээд гараа сайн угаагаад гарвал маска сайн зүүгээд олон нийтрийн газраар явахгүй за тэгээд нэг хүнээс 1 метр 50-аас 2 метрийн зайтай энэ төр байна гэж гадаадын ихэнх орнуудад ярьж байгаа юм байлээ. За тэгээд бидэртэй холбогдохыг хүсэх юм бол ингээд саяны манай мега шиг ингээд бас холбогдох боломжтой бидэрт бас хүсэлтэд явуулаарай. Хаана ямар монголчууд маань гатсан байна. Ярьж хэлэх зүйл байвал онцлог сэдэв нэвтрүүлгээр ярихад би тантай ярилцахад бэлэн байна. Таны урилгыг хүлээж авахд бэлэн байгаа шүү. За тэгээд өнөөдрийн 5 сарын 13-ны дугаар өндөрлж байна. Бидэнтэй цуг байсан бүх үдсэн хүмүүстээ сэтгэл өвтсөн хүмүүстээ маш их баярлалаа. Бидний дуу хоолойг цааш нь шеэрлэж, меншн хийж хүргээрэй гэж хүсэх байна. За баярлалаа. Баяртай. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа монголчууд олон улсад өрнөж байгаа хамгийн онцлог сэдвээр ярилцсан. Улс орнуудад өрнөж байгаа үйл явдлыг алуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь үзэл бодлоо илэрхийлэх болно. Sedev хийгээд онцлог сэдэв. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа монголчууд олон улсад өрнөж байгаа хамгийн онцлог сэдвээр ярилцсан. Улс орнуудад өрнөж байгаа үйл явдлыг алуун цэгээс хүргэж өөрсдийн байр суурь үзэл бодлоо илэрхийлэх болно. Sedev хийгээд онцлог сэдэв.